Вирус халдварын улмаас улсын хэмжээнд танхимын хичээл 100% оролгүй 2 жилийн хугацаа өнгөрлөө. За ингэснээр 1-р ангид ирсэн орогчид болон бусад төгсөх ангийн сурагчид цахим хичээлийн үр дүн хүртэж чадахгүй 18,000 орчим хүүхэд хичээлийн хоцрогдолд оржээ. Тиймээс зарим хувийн хөвшлийн сургуулийн хувьсах зардлаас татаж авсан мөнгийг хоцрогдол арилгах чиглэлд зарцуулах юм байна. Энэ жилийн тухайд хэд өнгөрсөн оны 11-р сарын 11-ээс дотоодын халдвар дэгдэж эхэлсэн учраас хагас жилийн хугацаанд танхимаар сургалтын үйл ажиллагаа явагдаагүй. Ингээд захмаар улам дэлхийн хичээл орж байгаа ч энэ танхимын хичээлтэй харьцуулахад үр дүнгийн тооцоон гаргах боломжгүй. Шуудхан хэлхэд сайн шийдэл болж чадахгүй байна. Улмаар хөдөө орон нутгад байгаа хүүхдүүд захим хичээл үзэх боломжгүй зэрэг шалтгаанаар хоцрогдолд орж эхэлжээ. Тиймээс 10 саяас дээш төрний төлбөртэй хувийн сургуульд олгох хувьсах зардлыг танаж хоцрогдол арилгахад зарцуулах юм байна. Захим хичээл хийснээс болж хоцрогдол их үүсэж байгаа. Ер нь яг үннийг хэлэхэд гашуун одон үннийг хэлэхэд бол ер нь ковид эхлэхээс өмнө ч гэсэн ерөнхий олон улсын сургуульд маш их хоцрогдол үүссэн байсан юм л. Хоцрогдол үүссэн байсан. Дахиад ингээд үүссэн байсан хоцрогдол дээр ковидын үеэр одоо ингээд танхим бас сургалт хийснээс болоод дахиад том сургалтын одоо хоцроглууд үүсэж байна. Өнөөдөр улсын хэмжээнд 178,000 хүүхэд бол хичээлийн хоцрогдолд орсон байна. Цахилгаангүй, гар утасгүй, интернетгүй. Тэгэхээр засгийн газрын хуралдаанаар оруулж бидний сургалтын хоцрогдлыг нөхөх үндэсний үйл ажиллагааны хөтөлбөрийг үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо батлуулсан. Тэгэхээр энэ хөтөлбөрийн дагуу бид нар энэ сургалтын хөтөлбөрийг хоцрогдлыг нөхөх ямар ч байсан эхний ээлжинд бодиттой хоцрогдол үүссэн байгаа энэ 178,000 хүүхдүүд байгаа анхаарыг. А тэгээд хөдөө бол одоо сургалт нээсэн хэвэн явж байгаа шүү дээ. Энийг та бүхэн бүгд мэдэж байгаа тийм ээ. Гол нь бол асуудал бол өнөөдөр Улаанбаатар хотод байгаа. Тийм учраас бидний гол анхаарч байгаа зүйл бол одоо энэ баг ангийн төгсөх анги гэж ярьж байгаа. Энэ бол 5-р анги. Тийм ээ. За цоор боловсролын төгсөх анги буюу 9-р анги. За ерөнхий боловсролын төгсөх анги буюу 12-р ангийн хүүхдүүд дээр бид нар илүү их анхаарах ёстой гэж байна. Ягаад бол төвшин төвшний шалгалт өвчнөө дэшээ дэвшдэг учраас энэ төвшин дээр сурж байгаа хүүхдүүд лгаа илүү анхаарал хандуулах ёстой юм байна. Тэр үднээсээ бид нар сая ус засгийн газар онцгой комисс суралдаж энэ жилийн 12-р анги төгсөж байгаа 34,000 хүүхдүүдийг эсвэл шалгалтанд нь оруулах энэ нөхцөлийг хангах тэрний үүднээс танхимаар одоо дадлагын давтлагын хичээлүүдийн нэг энэ зөвшөөрлийг л одоо олгож байгаа гэсэн үг шүүд. Тэ мэ? За мөн одоо гадаадад сурж явдаг энэ олон улсын шалгалт өгдөг TOEFL, IELTS гээд шалгалт өгдөг энэ хүүхдүүдэд бас тэр шалгалтын өх энэ боломжийн бас энэ онцгой комисс засгийн газрын одоо шийдвэрээрээс олгож байгаа гэдэг тав хүмүүс мэдээлэл авсан баха гэж байна. Ийм цаашид хичээлийн хоцролтыг арилгах чиглэлээр хөтөлбөр хэрэгжүүлэн энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд болон боловсролын салбар цахимжилтийн чиглэлээр хамтаж ажиллах хүсэлтийг олон газарт гаргаад байгаа маа. Монгол Улс эдийн засгийн хувьд би дааж ирэх 100 жилийнхээ хөгжлийн бат бэх суурийг тавих учиртай гэж нэр дэвшигч хүрэлцэх онцоллоо. Энгийн тулд хэдийн хугацаанд юу хийх ёстойг маш тодорхой танилцуулж байна. 100-ны гардаа өгдөж байна. Ирж байгаа ардын хүсэлийнхээ 200-д Монгол Улс ямар улс байх вэ гэж хэлдэг бас таахын бодож байгаа. Урд нь олж авсан туур тусгаар Монгол улсынхаа тусгаар тогтмол аюулгүй байдлыг сахин хамгаалж олон улсын тавцанд олж авсан нэр хүндээ улам батцхан бэхжүүлэхийн зэрэгцээ Монгол улс энэ ирэх зуунд эдийн засгийн хараат бас хүчрэх эдийн засгтай хүчрэх Монгол улсыг бий болгох бол бидний дараагийн том зорилтоо гэж бодож байгаа. Одоо бол бид нар эдийн засгийн тусгаар тогтмолыг ярилцсаа гэрсэн гэж бодож байна. Би даасан хараат бас бусдаас гуйдгүй бусдаас зээлдгүй, бусдыг царайцалдгүй бие дааж амьдарч чадах ийм одоо улс орнод бид нар одоо байгуулах бол хамгийн чухал асуудал гэж бодож байгаа. 4-12 жилийн хугацаанд энэ улсыг бүтээр нь босгох хэрэгтэй. Тэгэхийн тулд бид нар 7 ажил хийх хэрэгтэй болж байгаа. 7 ажил маш тодорхой. Хүндэр байшин барихын тулд сайн суур фундаментд өсөлтөө шүү дээ, тийм ээ. Сайн суурьтай, сайн фундаменттай байдлаг дээр хичнээн давхар байшин ч болж болно. Түүнтэй адилхан Монгол улс хөгжихийн тулд 7 ажлыг хийх ёстой. 1-дүгээрт эрчим хүчээр их орно. Гаднаас эрчим хүчээр импортоор авахгүй. Энэ бол улс орны үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой асуудал. Цаашдад эрчим хүч экспортлогддог өсөх ёстой. Энэ бол Монголын эрх шиг. Монгол улс бол нас элхний эрчим хүчний асар их ардын байдлыг нөөцтэй. Дэлхийд нэгд орж байгаа юм байна. Энэ өмнө нь 13,000 тераватын хүчин чадалтай гэж ярьдаг ч нас элхний эрчим хүч. Энэ бол бидэнд асар том боломж. 1. 2. Нэр чадхунаар их орно хангасан. Бид жилдээ 1.5 тэрбум амьд доллар шатхан авч байгаа гаднаас. Бид их орондоо шатхунаа өдрлөл энэ мөнгө Монгол шингэн. Энийг дагаад долларын хашуун, төгрөгийн ханш чангарна.
Асар том боломж нөхцөл эдийн засгийн хувьд бид бий болж байгаа. Бид Монголын бензин гадна дизель төлшөө гаргаад 95 98 евро дизелүүдийг гаргаж байгаа энэ нэгдэх үдрээс. Энэ бол тусаад тогтлол. Энэ бол үндэсний айлгой байдал. Гуравт нь хоол хүнсээр их орно анх хэвчээ. Дотоодоо хүнсээ үүдвэл хэвчээ. 100% боломж байна. Хүнсээр 100% их орно анх. Хүнсний айлгой байдал гэдэг бол улсын айлгой байдал. Эрүүл хүнс бид нар хэвчээ. Энэ бол гурав дахь том зорилго. Дөрөвт нь бид үтцэж байгаа. Бидний дөрвөн жилийн хугацаанд бүх